Одоо тийм иргэний эрх зүйн байдлын тухай хуульд өөрчлөлт орсон тийм ээ. За энэ хууль маань 6 сарын 1-ээс хүчин төгөлдөр үйлчилж эхэлнэ. За энэ хуулийн гол агуулга бол Монгол улс руу гадаадын иргэд аялжуулцлаар ирэх иргэдийн урсгалыг нэмэгдүүлэх юм оо агуулга зорилготой. Тэгэхээр энэ хуулийн хэрэгжүүлэхийн тулд энэ хуулинд тусгагдсан мэдээлэл технологийн төр дэвшлүүдийг ашиглах тал дээр өгмөр дарга онцгой анхаарч ажилламаар байна. 5-р сарын 1 гэхэд Монгол улс руу виз хүсэгчид e-виз гэдэг аппликейшнийг ашигласан баг хэвээр. Дэлхийн олон улсуудын тэр e-визийн сайтуудыг орж үзсэн, та хүнж үзсэн байгаа. Тэгэхээр эдгээрийн одоо тэр хамгийн дэвшилттэй, хамгийн хялбар ашиглахад хялбар тэр e-визийг нэг яралтай нэвтрүүлэх хэрэгтэй. Хоёрдугаарт хил хамгаалах ерөнхий газарттай хамтарч гадаадас ирж байгаа иргэдийг e-gate-ээр нэвтрүүлэх энэ боломж нөхцлүүдийг одоо судалж мөн энэ хуулийн хэрэгжилтэд хамт хэрэгжүүлж эхлэх хэрэгтэй. Тухайлбал бол шинэ Чингис хааны сонгосны буудлын дээр гинтрийн сурсны сэргийлэх зөвлөлөөс 6 гарцын асуудал шийдэж өгсөн. За энэ жил бид нар нэмэгдүүлээд замын үүд Алтан булгын чиглэлд ийм гарцуудыг бас нээх хэрэгтэй байна. Энэ e-gate-ууд нэмэгдснээр манайх руу нөгөө хилтэр нэг зорчигчийн хүлээх цаг хугацаа хурдан болно л гэж ойлгож байгаа. Хил хамгаалалх ерөнхий газартаа хамтраад Монгол улсад удаан хугацаагаар оршин сууж байгаа болон төр хугацаагаар оршин сууж байгаа тэр хүмүүсийн виз хугацааны хэтрэлтийг хяндаг программыг яаралтай одоо үйл ажиллагааг нь жигдлэх хэрэгтэй. Ялангуяа энэ жуулчны визээр орж ирээд хөрөнгө оруулагч болдог энэ зөрчлийг одоо Ууган Баяр дарга, Алтан Зүйл дарга, Эхөт дарга нар бүр хяналт тавьж онцгой анхаарч ажилламаар. Жуулчны визээр орж ирээд хөрөнгө оруулагч болоод Вьетнам засгийн газарт гүүзүүн үдээд байгаа энэ нь бол одоо байж боломгүй зүйл шүү дээ. Манад бас хуультай дүрмтэй орны үед тэр хүмүүст хариуцлага тооцох. Энэ дөр бүр тусгай тийм компанид ажил болгож зохион байгуулмаар байна.